үзэгчтэй амар яриаг энэ удаагийн дугаар маань заслан дээрээс үргэлжлүүлж байна. Тэгээд өнөөдрийн дугаарт маань дуучин, жүжигчин, загвар өмсөгч гэдэг айгүй сонирхолтой зочид оролцож байгаа. За, яг би хажуулаасаа танилцуулъя гэж бодлоо. Энэ маань болохоор топ модель Арим Билэг байна. Мисс бас цаашаа болохоор Хартасын Амаа. Хартасын марка, жүжигчин, залуу жүжигчин Сугармаа. За, ингээд бүгдээрээ ярианд орцгоё. Манай нэвтрүүлгийг бол үзэгчт маань ерөнхийдөө ол мэдж байгаа. Харин зочид маань бол үзэжсэн манай дугаарыг. Үзэжсэн. Айсна. Айсна. Юу утгач чинь? Газар удаж чадахгүй ээ. Бурхан минь хүмүүсийн юм тохиолдож байгаа юм чинь надаас тохиолдож магадгүй гэж одоо лайвэргүй. Яг хаана нэм амар юм болж ирсэн бол гэж айгүйх бодд юм лээ. Чекэл газрууд юм. Ер нь бол яг нэг орой те хүмүүс яг ундах цагаар гардаг нэвтрүүлэг л дээ бас л эвгүй л дээ. Яг эцэг нь болоод. Тий. За, тэгээд ингээд манай зочдод маань бол ерөнхийдөө аимшиг юмнууд бол их тохиолдсон ба хүмүүс анхандаа ингээд юу ч тохиолдоагүй гэж хэлээд ордгийн. Тэгээ яг явцын дондор бол айгүй хэм гарч ирдэг байгаа. Тэгээд хаанаасаа эхлэх вэ? Арим билгээс эхлэх явчих уу? Ой, надаас яах юм бэ? За, сүүгийн их олон жижиг кино тоглосон сүүгийн дахь гадлал юм. Нэр нь үрдэл сүүгийн гэж. Сүүгийн гэж юм аа. Одоо ингээд энэ юм байдлаас болоо сүүгийн болно шүү дээ. Ер нь сүү манай Сугармаач энэ сүүгийн гэж. Сүүгийн чи ямар та нар ягаад аа. За, манай сүүгийн чи ер нь аимшиг кино тоглож илүү. Аимшиг кино тоглож байгаагүй. Ер нь тоглоё гэсэн бодол. Тий. Үзмээр санагддаг. Гэхдээ начиг тийм юмыг ургуулж боддог. Тэгээд ийм айгүй мэдрэг хүн тийм чадхгүй юм шиг үлээ. Жохон тийм аби мэддэг кино тоглоул жохон юм. Эро тал руу гих гарах. Амри эро сүг. Амри эро сүг гарч ирсэн. Тэгээд Сугармаад л яг хуу харсан үзсэн юмнууд бол айгүй их байдгийг би бол мэднэ. Тэрнийхээ зах цухаас жоохон ярьж өгвөл. Ээ, бурхан минь. Тэгээ одоо хэрлээ ингэж ярихаар ингэдэ тэр жоох нэг юм дунд өрнөл хэсэгт нь яридэхөө. За, тэгээ. Тэд эргэжтэй чудаа эхэлчихээ л да. Тэнд нэг залуу ингээ айгүй ганцаар дуудага харагдаад. Ер нь юунаас айдаг вэ? Ер нь айхгүй шүү. А, гэтэл хүнд ингэдэг нэг амт нь ч юм уу. Би бол аалцнаас айдаг жишээ нь. Амар айдаг. Гитг гих мэдчихлээ. Эхлэл дээр өстэй амар гоё жаргалтай. Ариана. Айх өөсөө өнгөрцөн байдгаа. Гэхдээ нэг ядан юм дитгдэг юм хүм ба. Тэгвэл сүнс сүудэр юу гэдэг тиймэрхүү юм байдаг гэдэг хэлдэг үү? Тэр бол 100% шүү дээ. Ер нь байлгүй. 100% чинь байсаар ирсэн юм чинь. Бидний далд оюу яг хажууд зэрэглэдэй ертөнц 100% байдаг. Тэрэнд итгэхгүй бахаар. Харж ирсэн үү? За, ер нь бол энэ талаар яг ярих юм бол маш амар л дээ. Одоо яг амар сэдвүүд ч л орох гээд энэ. Миний харж ирсэн зүйл бол одоо яг надад наалтцсан байсан. Наалтцсан байсан. Аа, мэдээж би сархтыг бол одоо архиг тэр бол одоо уусан эцнэ гэж ярих юм бол хэдэн хэдэн богоон болох үлгүй. Яг нэлээ уудаг байсан юм. Тийм, ууштай тэгэл уугаал эдэр хотын бүхэл дүүргүүдэд гангстер гэдэг цолоо батлахын тулд тэгэл явж л өгдөгсөн залуу үе байсан. А тухайн үед бол ингэж нэг юм одоо ингэж өнөөдрийг шиг ингэж одоо харьцангуй соёлтой тий өнөөдөр бол нэг нэгэндээ гар хурж болохгүй нэг нэгтэй одоо уцаар л алддаг болчиход байна шүү дээ. Бидрүүд бол тийм биш шүү дээ. Яг л нэр хүн яг махан гараараа л үзэл дарах хэвчтэй гэдэг л үг байр зүг. А энэ үед яг юу тохиолдож байсан бэ бол тэр мэдээж арх сархад л байхгүй. Тэр олон шоуц ингээн тэр ингээд найс нөхдийн пари эн тэнд ингээд сухтуу махтуу тэр үед яг тийм одоо муу зүг юм уу ч хүний биеэр өсөрж орох. Тэгээ тэрэндээ бүр дасах, тэрнийг ундаасгаж ингэж явдаг. Гих маягаар их яах, олон жил тэр нь үржээд одоо ингээд хамт биетэй би одоо ундаасаад нь шүү дээ. Тэгэхээр тэр хүчээ авч таарна одоо. А мэдээж тэр хүчээ авсан хүн нөхөр бол надаар арх болгохыг хүснэ. Одоо ингээд оюун санаа нь ороод ирж шүү дээ. Миний биеийг 100% эзэлж гин гэсэн үг бохгүй. Тэгэд ирэхээр намайг одоо уусан үед намайг хөөж гаргах. Тим хэмжээнд хүрнэ. Дээр нь өөрө харагддаг бол нүдэнд. Юу харагдсан? Юу харагдсан? Ямар шоохон вакахан нөгөө нэг та сая хэлсэн шүү дээ. Ерөн жоох ингээд уугаад намайг уулахыг хүсээд гэдэг. Наад чи зарим хүмүүс нөгөө архины цагаан солио байдаг яриад байдаг шүү дээ. Одоо яг энэ дээр хэлээ. Энэ бол архины цагаан солио. Огтосоо биш.
шинжлэх ухаанаар бол энэ батлагдсан. Нархны тэдгээр үед одоо нүүрэндээгээр одоо тахаа махаа арьс анхны завсар тахаа махаа гүгөө тэ сургалж гүгөөд идэг гэдэг штэ. Энэ худлаа биш. Энийг ерөөсөө 100% эзэмтчтэй. Тэр хүний биен тэр одоо альбин тэр 100% орсноос тэр нөхрийг одоо тухайн хүнийг штэ хөөж гаргаж яана л гэсэн үг баггүй. Тэр ахсан цогтөө тэр хүчрхээл хийдэг тэр нэг нэгэн лог хутгах шүрнэс барьж дайрдаг энэ бүгд ерөөсөө тэрнээс үүдэлтэй. Одоо тэр одоо чи өөр зүччих хүн мэдэн штэ. Гадаадын аим шиг кино бол дандаа юм цохойл энэ асар судалж хийдэг байхгүй. Маш нэг аим шиг кино гэхэд асар их цохойл дээр ажиллаад бодож юмыг ингэж бодож юмыг найруулаад тавьдаг 3 цагийн аргаар хийсэн кино. Ер нь бол яг Америкийн сүүлийн үеийн тэр аим шиг кино одоо тэр Devil тэр нүд мүд бол яг штэ. Яг тэр процесс нь бол яг тэр. А миний харж исэн зүйл ч тийм. Тэгэхээр ерөөсөө эн чинь өөрө тийм далд мэдэрхүү далд ухамсар гэдэг чинь өөрөө амар том ертөнц واخхгүй. Тэрийг тэгээ байнгын бас ингээд даллаа дуудаад авах бол тэр тусмаа эвгүй хэцүү. А тэд нар чинь ингээд бас байдаг газар байна үүрлэн тэ. За тэгээ дэлгэрэнгүйг манай хамаа юм. За амаар нь шилжээ гэх. За. А яг хөө надад тохиолдсон юм гэвэл тэр завхны дөрвөн замын уулзвар гэж газар байдаг шүү дээ тэ. Ишгээ ингээд овсрууга ишгээ ингээд хошоого юурууга урагшаага юу ч ингээд нэг дөрвөн замын уулзвар гэдэг. Тэгээ бидэд нэг 100 ишгээ баруун аймгаар аялаад явж хахад тэр дөрвөн замын уулзвар гэдэг газар нэг юм баахан гэр буудлууд байдаг. Тэр гэр буудлууд буугаад тэгээд их олон хүнтэй олон хөлийн л газар байгаа юм чи том том ачаа чингэлэгтэй машин тий Тэгээд нэг гэр буудал хэрн гэр буудалд нь ороод за хоол ундаа идэл инглээ тэглээ гэдэг за амрыг гэдэг амарсан Тэгээд гэр буудалд очоод амарж яхад бол яг ингээд орой ингээд унтуулхгүй ерөөс яг л оролдоол эхэлнэ ерөөсэй нүдэн анингууд л ингээд нэг юм амар юм цагаан устай юм урт хумстай юмгэн гүйж ирж ирэл яг ингээд цээжин дээр дарчин. Амьсгалж болдгоо сэрье сэр чаддгоо. Тэгээ унтуулхгүй нүдэн анхаарал гараад. Яг ингээд цээжин дээр дарчин. Амьсгаа ингээд ерөөс авах ямарч нөхцөл болцоо байхгүй болтол. Тэгээ би нэг хүүхэд багт нэг манай ээж аав нь ер нь шээс их моо юм хөөдг юм аа. Тэгээ ямарч газар одоо морины хөл тушин ямар ч газар даваа гүвэн дээр одоо машин зогсно тий. За тэр үед л тэгэл ерөөсө шээчтгий шүүл гэж би сонсож байсан болохоос тэрийгээ өөрөө над дээр ингээд тийм хөвчөө авцсан тийм чөтгөртөө би толдно гэж одоо яаж мэдхүү. Энэ нүдэн анхаарал яг ингээд цэчин дээр хурж ирэл дарчдаг. Тэгэл амьсгаа боогоод яг ингээд мэдрэгдээд байгаа байхгүй. Тэгээ яг гарцаагүй тийм байдалд орчоод бараг 2-3 цаг нөгөөдөгтөг ноцолтоод бүсүүлдэ ядарс. Тэгээ яг тэр үед нэг унтаа байдалтай байсан уу эсвэл яг ингээд Гэхдээ ерөөсөө тэр чи яг өдөржингөө машин дотор явчихарч хүм чинь ямарч тамир байхгүй ядарна. Аха. Үсүү үсүү ядарч байгаа. Тэгээл нөгөө ядраал нүдэн анаа л унтах гэхэрл нөгөөтг чин гарч ирэл багал цуурдаал цээжин дээр дараал те. Аха. Тэгээ би бодсон л доо. За ер нь бол өвгийнхаа яриаг сонссон. Тэгээд нэг стакан бахаар нь аваад тэрэндээ гадаа гарч байгаа би цасаад. Аха. Орж ирээд орныхоо урдуур ингээд наагур цаагур нүг шээсээ цацаад зайлчи одоо бүр юу гэдэг нэ нөгөөдхөнтэй бүр тэмцэлдэж штэ бүр зайлаарай чи тэ одоо юу гэдэг нэ одоо хүний эцсийн аргал авахгүй яг л нөгөө хүн чинь нөгөө нэг айсан хүнд аргал хөдөлнөгчээр яг л сонсон мэдсэн юмараа л нөгөө шээсээ орныхоо урдуур цацаал нөгөө баахан шээсээ цацаал тэгээд ялчгүй ер нь бол шээс хүчтэй юм байлээ нүдэ анаа л тэгэл Танаг шээчээд өрхөө дээ. Тэгээ нүдэ анаа л нэг унтах гал үзсэн чи харагдахгүй болохын цаа зэгэл унтсан. Харин яг одоо наадах дээр чи бас манай өвөөд бас яг тийм тохиолдчихсан байхгүй. Одоо чи хэлвэл тэгээ өвөө тэгээ айгүй сонин нэг юм дээр үдэг тийм айгүй хүчтэй тарин уншдаг байсан. Тэгээл тэр мэрэн тэгэл айгүй их тэмцэлддэг байсан юм аа. Тэгээд одоо мэдхгүй яг ингээ миний надад тохиолдчихсан явдал гэдэг юм бол одоо эн чи бид нар шадвалланд эрттэй. Тэгээ би энэ шадвалланд өссөн байхгүй юу? Шэдэлэнгээ одоо ууган энэ сэлб болдог сэлж өссөн. Тэгээд нэг бүр жоохон тол хоёр удаа тохиолдож исэн юм. Тэгээд нэг нь болохоор нөгөө ингээд ахтайгаа хамт ингээд унтдаг байсан. Тэгээд ингээд шүн ингээд унтчихсан ингээд зүудэндээ ингээд сэрээд ингээд харсан чинь одоо юу гэнтэй
нэг юм фосфортой ногоон өнгөр ингээд яг ингээд агаар дээр зурцсан юм шиг заа юм ингээд ингээд муу шиг юм толготой юм чигтэй заа юм ингээд тэгсэн ийм том үсттэй тийм ийм том үсттэй тэгсэн нүд нь ингээд дотроо юм цигэн заа юм тэгсэн яг амны юм зураасан хүртэл ингээд хоёр цохицсан тэг чи нөгөө Японы хөглтэй юм шүү юу мэдгүй тэр Японы хөглтэй юусэн үзэж байгаа байх тэгээ юм яг тэр чи юу гэдэг л яг тэрдээ адилхан санагдчих. Тэгэл ингээд жаа би бүр гайхаад ингээд лавшруулаад ингээд харсан чи цааталттай байсан ингээд хаалхна ингээд бүр нэвт харагдацсахгүй одоо. Тэгэхээр бид нүдэ хагаад амнаас тас анаал өвөө гэж ойрлцоо. Тэгэл өвөө ингээд аваал ингээд намайг өөртөө бигэл унтсан чи ингээд би бүр амар гоё ингээд тайвшрал унтчихгүй. Манай өвөө нэг тийм цан өвдөлттэй тийм хүн байсан. Ягаад чи ингээд унтахтаа хүртлийн гараа ингээд унтдаг. Тэгээ дандаа маань тоолж муудаг тийм өвдөлттэй хүн байсан. Тэгэл тэгэл дараа нь айгүй нэттэй манай ах нөгөө дараа нь тэр шим чимээр зэрчээ. Тэгээ шинжэнгөөс тэ нөгөө чөтгөн ахаас гараад ирэх бол гээд амар айгаал хонсон гэж яссан. Тэгээ бас нэг удаа ингээд манай өвөөд л хүн хараал хийсэн юм аашээ. Яг тэгээ тэрийг би яг мэдэрсэн байхгүй юу. Тэг ингээд шүн ингээд дарч. Лагер дээр яг ингээд унтчихсан чил ингээд өвөө яг ээж хоёртай хамт байсан байхгүй. Тэсэн чи өвөө ээж хоёр ингээд бицсэйгээл дээр үтч нэг тустаа модон жортолтой шүү дээ. Тэгэл гараа бицсэйгээл тэгэхээр яг тэхээс өмнө ингээд яг ингээ манай энэ пишинг ингээ орны тэнцээ өгдөг. Тэг ингээ пишинг тойрол ингээ нэг юм ингээ тусаал тусч байгаа юм шиг ингээ так гээл ингээ тэгчихсэн ингээл жоохон байж байгаа л так гээл дурацсан байхгүй. Тэгтээ хамгийн гол нь тэр чимиг ингээ сонсоод ангуут ингээ яг ингээ тойроод бүр ингээ сонсоод байгаа байхгүй ингээ яг энэ тэнд тий. Тэг яг тэр нөгөө юугаа ингээ тойроод байгаа байхгүй. Яг тэр манай тэр зуухыг тойроод сонсоод байсан байхгүй юу. Далбе стера бишээ. Ингээд нэг зуух тойр сонсогдоод байсан. Тэгээд тэгжсэн аа би ингээд ийм дуурайдах юм гэж за юу ч дуурахгүй л юм шиг тэгээд ингээд тоодвчтай том хүмүүсч байгаа. Тэснэ өвөө ээж хоёр гарын хацны дараа гинт ингээд нөгөө жоох хөвгтч яана нөгөө чимээ чи ингээд нөгөө тийшээ ингээд анхаарал хандуулна шүү дээ. Тав харанхуу ингээд гэрт унтж байгаа шүү дээ. Тэгээл ингээд үзчих гинт нөгөө чимээ чи ингээд яг ингээд миний орлоо ингээд ойртоод эхэлтээ төнгөлтөлтөд ингээд салгалаад байжсэн бүр айгаад нүдэн амц ингээд тас амц ингээд байжсэн чи яг ингээд нэг мэдэрдэг шүү дээ. Одоо ингээд чи ингээд нүдэн амц багт ингээд наагур ингээд хүм ингээд байгаа ингээд мэдэгддэг шүү дээ. Яг тэр шиг ингээд орны толгой дээр ингээд зогсчихсан ингээд яг миний нүртл ингээд тонгоогоод ингээд бид ингээд ойртоод ирж байгаа ингээд надад мэдэгдсэн байхгүй ингээд салхиар тэр би бүр ингээд хөтлөө айгаад ингээд л байжсэн чи нилийн удаан ингээд ажиглажсэн цааш ингээд буцаад ингээд хүмжирж байгаа мэдэгдээд тэгснэ цааш яг тэр чимийн ингээд ингээ холтой авчихгүй юу. Тэгэхэр би ингээ айж ажилласна. Тэгэл өвөө мөгөө орж ирэл би ингээл бүр тэр чигтээ ингээл айгаал одоо салбаад унтцсан. Тэгсэн чинь ингээл маргааш өглөө нь цайгаугаас уудсч өвөө айгу сонир мэрдэх байхгүй ингээд уурч чинь надад айгу сонир тохиолдоод гээд. Тэгэд яасан ингээд гэсэн чинь ингээд унтчихт ингээд нүдэн нэг харсан чинь ингээ хажууд нэг юм бас ингээд яг юм агаар ингээ нифт харагдсан нэг юм сонин юм бадарч хувц шиг хувцтай юм шиг нэг тийм хүн суужсан гэс. Тэгэл өвөө шууд нөгөө юугаа тарина уушаал нүлэмсэн чи ингээд юм хайлаад юм сонтон уул шиг юм дүрстэй сони юм болоод тэнгуут нь дахиад тарина үлээгээд ингээд уушаад нүлэмсэн чи ингээд уусаад алгуулсан гэдэг ч байгаа юм байна. Тэгэхээр яг хэдэн настай вэ? Тэгэхээр яг би нэг 5-6 настай байсан баг. Тэгэхээр яг юу байгаа байхгүй яг тэр тохиолдол яг нэг өдөр ингээд тогцаад те яг ингээд би өөгийн тэр юмыг би мэдэрсэн тэгээ магадгүй тэр нэг их дамаг ирээд өвөө мөн байноу биш байноу харчаа цаашлсан ч юм уу те яг тэрийг би айгуулсан юм илэрсэн байгаа байхгүй юу. Тэр нөө түрүүн би хэлээд хэлсэн шүү дээ. Монгол хүн бол яг ийм авьяастай. Хамгийн гол нь ер нь бол яг хүнд яг ингээ авьяас хөгжүүлэл гарч ирнэ харагдана л да. Динэгтээ хүсээд байх юм бол биш. Тэ нөө бэлгийн нүд нэгтж хаагтна гэдэгтэй. Хүсээд байх юм бол биш. Тэрийгээр бас оролдох юм. Ер нь голдох юм тийм. Монгол хүн гэснээс Монголд ч бас хаа байсан гадаад очоод нөгөөтгнөөс айж цухлааж Япон бол бүр амар гэсэн үстэй. Гэхдээ тэр нөгөө нэг Япон болон тийм нөгөө усаар хүрээлэгдсэн Сингапур ч юм уу те Хонконг ч юм уу те тэр нэг юм Таиланд ч юм уу нэг тийм орнууд нэг тийм би ханас ч юм бэ нэг сонсцсан юм аа усаар хүрээлэгдсэн учраас тэр сүнснүүд очих хэвээр газар та очиж чаддаг гэж чаддгүй те. Тэгм болохоор тэр ингээд байсан газара байсан нөхцөл байдлаа үлдчихдэг гэдэг юм билээ. Тэгээ би бүр тэгэхэд яа амар айс. Энийг одоо ч гэсэн ярих нь билээ биш ээ гэхгүй юу. Тэ айна. Тэгээ түр бодолт тэгэд гэсэн чи айгаа савагдад би нэг юу яасан байхгүй юу. Юу яасан юм. Тэгээ нэг найзуудтай нэг төрсөн өдрөө тэмдэглэж тэгэл ингээд явж байгаа за гэд нэг бодолт ор хонохгүй юу.
аль бод мэдхгүй ээ. Залуу л байсан, олоолаа шүү дээ. Тэгэл байжсэн чи ингээд яг ингээд шүн ингээд бүр унтчихсан чил гинт ингээд нэг юм одоо ууттай шахаа ингээд шалруу ингээд пар гэл ингээд асгардаг шүү дээ. Яг ингээд тэр шиг ингээд дуурахаар ингээд хүн цочоос сэрэн шүү дээ. Тэнгүүт ингээд нэг юм сонин юм хумстай ч юм уу нэг юм сонин одоо юм тийг байжаад тэрийг ингээд маажаад ингээд цоглуулаад байгаа юм шиг ингээд майл малтаадсан байхгүй аюу сонио. Тэгээ ингээд малтаж малтажснаа тэгэл жоохон байжгаад ингээд юу харагдахгүй л тэгээ ингээд тэгээд тим чимээ хараад тэлэр нь чимээ гарагдсан байхгүй хамгийн гол нь тэгэхээр би ингээд тэгсэн чи ингээд бүгд унтцсан надаас бусдын тэгээ би ядсах нүгэнд ингээд шууд шилэнэх гээд унтдаг хүл хариад болтгоо баяр жаахан нүгэдгээ ураад тэгээд тэгээд саваг хөтөө шууд за ер нь яадын юм хөтөө шууд орондоо гур ингээд ингээд хоёул ингээд бүр амар юу яагаад үтсэн байхгүй тэгсэн чи ингээд юу ч байхгүй хоосон хамгийн гол хулгам булган одоо юу ч байхгүй тэгээд шалаар асгарсан юм юу ч байхгүй хов оосон тэгээд тэрийг нь би бас тэгээд юм харцсан бол яа даа тэгээд шалгаж үзчихсэн тэр үед тийм тэгээд айгуу сайн шүнжгөө тэр дуурч агаад тэгээд гайгүй дуурхаас юм яасан мэдхгүй би нойрондо дарагдаад тэгээд унтчихсан шүү би тэгтээ саяхан марын нэг 7 өдрийн өмнө самсргуугаар бас нэг хальт нэг юм харсан. Чи бүр аваад өөрөө дуурч муурдаг. Өөрөө яг холбоотой эсэхийг мэдгүй л дээ. Ямар ч юм нэг айлд ингээд яг өглөө. Ингээд юм авах гээд ингээд орсон байхгүй. Тэгсэн чинь унтлахын өрөөнөөс яг нэг юм ингээд шагаж ахгүй юу харам. Тэг би буруу харсан байж байгаа л ард яг юм байгаа юм шиг айгүй сонир мэдрэмж төрөл эргээл ингээд харсан чи яг нэг хар юм бидсэн хүү ингээд болцсоос гал алгалчихсан шүү дээ. Тэгчээр нь би хүүхтэн басаад ирсэн байх таагаад унтлахын өрөөрөө ингээд нэг хоёр хаан алхаал орсон чинь юу ч байхгүй. Тэг би амар харцсан. Тэг. Тэр тэгтээ айгүй өгөө санагцсан. Яг юм хав хар бөө бөрөнд хэлэн чи. Нөгөө бидний нөгөө хүүхэд байхад ахнар их нөгөө ингээд одоо ингээд лагер дээрч байд юм уу их ярддаг байсан л та. Тэр яриа бол амар хүрдэг байсан. Ягаад гэвэл нөгөө тухай өнөөдрийг шиг юм амар сошиал дээр хөгжөөг байсан болохоор яг өрөндөндөө амар төсөөлдөг байсан. Тэгээ нөгөө улаан гараа тэгээл нөгөө юу муу гэлтэй улаан дүпл мөмөл гээд 12 пүдэр бүдэр. Манай төвлөрт орсон юм танай хоёрын их яриад байгаа шүү. Миний хувьд тохиолдож ирсэн болохоор Нидерландд юм байна. Бас нөгөө далаа ирэх шүү. Далаан төвснөөс бүр 17 м намдаар газар шүү. Тэгээ Нидерландд нэг найзтайгаа бас нэлээд унтсан юм аа. Тэгээ бас л яг таахгүй юу да. Яг нөгөө уутгараад савтгараад шаудаад. Тэгээд Нидерландд яг нэг найз нөхдөр очиод нэг хамтаа байна гэж яг ингээ бас орой өдөө юм яриалсаас 2 чонлоо 3 чонлоо. Тэгээд манай нэг найз 3 давхар хаавс ихгүй. Тэгээд орон сууцны хаавс гэхэр чинь ойлгомжтой шүү дээ. Нөгөө Нидерландчууд чинь 3 4 л давхартай шүү дээ. Тэгээд тэрнийх нь хамгийн дээд давхарт нь хонс. Тэр битгэрт гаргаад өгөхгүй манай найз битгэрт гаргаад ирсэн. Тэр нь болохоор юм жижигхэн хүүхдээ өрөөхгүй юм. Гуралжантай шууд ингээд од харагддаг. Дээр шиг аюутай цонхтой. Тэгэл уучаал нэлээ хэд яагаад. Дадаа уучаал гэж солиод. Тэгэл 3 дахь хоног дээр нь эхний 2 хоног нь бол их ууж идээд их гоё болсон. Тэгэт яг 3 дахь хоног дээр нь би нэг мэдэр чинь арх уух юм уу гэж шовтоо зогсоогоод ажил төрөлтөө бодъё гэх тэгээд үжилсэн чинь яг 3 дахь хоног дээр нь ингээ яг унтсан яг унтангууд хана шүү дээ тий ханаас нэг жоохон хүүхэд гарч ирээд одоо тэр чинь европ хүүхэд гэж төсөөлөн шүү дээ тэгэхээр европ царайтай жоохон охин зэрэг ороод ороод ирж байгаа байхгүй ханаас тэгээд тэр зүгээр тэр бол миний хийсүр одоо зүүттэй холилдоод шүү дээ орж ирээл ерөөсөө намайг ингээ дараад авчиж байгаа яг зүүдэн дүн дараад болчихо. Тэгээ би тэрнтэй ингээд ноцолдоод энэ ямар учиртай юм бэ гэдгсэн чинь ерөнхийдөө өрөөгөө болоцолдоод байгаа байхгүй. Тэр айлыг аюур нь тэгдэм болоо. Одоо би энийг сүүлд нь ойлгоход бол энэ бол мэдээж дайнт тулаан болж исэн газар. Нидерланд бол хүүс тэмдэрсэн. Тэгэхээр тэр олон бөмбөгтөлд нь тэр олон 100 жил тэссэн байдлаа. Тэгээ тэр айлд ямар байх вэ? Тэ тэр бол ойлгомжтой байхгүй. Одоо дөрөвнөд 70-аар хүрээлэгдсэн гэж чинь юм. Тэр охинд ингэж батруулж агмал та шинэ. Тэгэл сандраал ингээл босоод ирсэн чинь яг миний хүзүүнс ингээд багалзуурдаад ирсэн баггүй. Тэг би энийг маш олон найз нартай ярьж ирсэн. Тэгэд босоод орилоод ингээд босоод ирсэн чинь сэрчж байгаа. Тэгсэн чинь нөгөө цонхны ингээд буулгадаг хөшөг өн штэ. Эргүүлдэг хөшөг. Тэр миний хүзүүгээр орооцсон байсан. Тэр алхажсэн юм шинэ. Гэ тэрийг бол би өөрөө орооцсон гэсэн үг. Аа, өөрөө зүүдэндээ. Зүүдэндээ орооцсон байгаа. Гэхдээ тэр болтол
тэр охинд батруулаад байж штэ. Бүр аргаа ороод эрийг орооцсон. Тэгээ би айсан байхгүй. Тэгээ маргааш нь за эхлээ найздаа хэлж байгаа. За энэ эвгүй байна аа гшүү. Тэр айл нь өөрөө мэддэг байсан байна уу? Уу хараа одоо би тэрийг ярих гэдэг шүү. Яа бүр тэсгүй шүү. Энэ эвгүй байна аа гшүү. Энэ манай өч төр ингээ шин батруулж батруулад байна гэдэг. Тэгээд найз удаага хэлэхгүй байна. Гэрийн эзэн хоёр эхнэр нөхөр ёрт танах сүнстэй юм шиг байна. Манай өч төр ингээ дим юм гэсэн чинь нөгөө хоёр ч нөөдөдөөс харсна. Уур манайх гайгүй л манаас ус уур нэг тэгж гадны хүндийг оролдоод идэв. Уур эвлэрсэн. Аавд. Яа орэрэд. Сүнстэй байшин таа. Тэр яг нөгөө түрүүн юу яагаад гэсэн чинь одоо ингээл газар болгох эзэнтэй гэдэг шиг ингээл нөгөө сүнс мүнс ингээ яатсан газар одоо гүйдэлтэй яг нэг газараа л гүйдэг гэдэгсэн шүү дээ одоо тий. Тэр газараа яг ингээл одоо би эзэн нэгэл өрөөгөө болооцлоод идэв юм байшаа. Тэр яг нөгөө охин ч юм бол тэндээ үлдсэн л байгаа байхгүй. Одоо нэг Америкийн кинонууд. Тэгэхээр яг наанаас чи ингээд хүний яриа сонсохоор яг ингээд орж ирээд идэв юм байна мартцсан юмнууд. Тэг ингээд бас яг нэг дэс сингас хүмүүсүүд аруулад. Яг ингээд нэг би чи нөгөө Кламор гээд нэг охитын хамтлагтай байсан шүү дээ. Тэгээд Спан аялгау гээд дууныхаа клипийг хийх гээд Сингапур яваад тэгээд 72 дээр. Тэгээд бас тийч мэдээж таваатай жишээ бодол боохгүй шүү дээ. Нэг гай хямтхан шиг бодолд буугаал тэгээ яг би өрөөндөө ганцаараа ингээд байжсан чи шүн ингээд тэгж ууж муугаагүй шүү дээ ив ирүүл байж хахад юу яаж байгаа хэрэг ингээд одоо ингээд шүн ингээд яг ингээд юу мэдэгдээд одоо ингээд одоо юу орны матрасн дээр ингээд хүм өлтгөлөр чи ингээд нэг ингээд хонхоогоод ингээд яаж байгаа мэдэгддэг шүү дээ тэ яг ингээд удаж явах тэр шиг ингээд яг ингээд хонхоод ингээд хүм өлтгч юм шиг ингээд хурж ирэнгүүтлээ ингээд дээр дарчиж байгаа байхгүй юу. Тэнгүүт ихтэй яад чи ингээд би тэрийг ингээд нэг юм аамар юм сэсгэр өсттэй байна гэж төсөөлөд байгаа байхгүй яг хараад байгаа мó эсвэл мэдрээд байгаа мó ямар ч зүйл гэж мэдрэгдээд байгаа. Тэгээд ингээд ямар ч үйд нөгөө би одоо юу кайгуу дай чи ингээд өөрөө аамар хурдан ингээд хүн ер нь бол ингээд ядарсан үед ч юм айгуух ингээд даруулах уу тохиолдод байдаг штэ унтчих та тий. Тэр тохиолдолд би ингээд зүгт хамаг бие шахалаа ингээд босоод ирдэг байхгүй. Тэгээд л тэ нэр тэрнээ ч үдс босч ирээл үдсэлцээл тэгээд шууд ингээд шүнжэнгөө гэрлээ асаалттай ингээд нойргу хонжсэн ш би бүр. Яг ингээд 2-3 удаа дарсан байхгүй. Тэгээд сүүлийнхээ нөгөө нэг гоё юм ял та. Соогийн Сингапурыг бас та бити сүүгийг ялна. Сүүрмаа гэд оос тас соогийн. Яа, тэр нөгөө нэг усаар хүрээлэгцэн хотууд те им сууршмал газруудад яг үнэхээр сүнс байдаг гэдэгт бол би яг үнэхээр яг биеэрээ мэдэрсэн. Энд байгаа хүн ч бас гэрчлээ. Тэр нь бол хэлэх байх. Гэхдээ энэ бол яг үний юм бэлээ. Үнэхээр амар юм бэлээ. Яасан гэдгсэн чинь би найз охинтойгоо хамтдаа бижлээ. Тэгээ манай үнд чинь тухайд carry агентлаг гэдэг үсэн баха. Тийм carry гэдэг нөгөө Сингапурын агентлаг үс. Тэгэл яг л нөгөө Сингапурт тэгээд бас яг л нөгөө нэг юм айгу үнтэн үнтэй бодлоо болчихгүй шүү дээ. Тэгээд нэг тухайн үед чинь нэг 2 од моттой л байсан баг. Бараг арайч бас мотел биш юм аа тий. Нэг хотел. Нэг 100 долларыг л бодлоо байсан. Нэг 89 доллар малтар л авчихсан баг. За тэр ч аа. За тэгээд байжлаа. Тэгээд би чинь заа яста гадаад орнд ирсэн юм чи мэрсэвч үгээл нөгөө заара мараа ичэн димээр нөгөө орчоод яг ингээл айгу ядарсан. Тэсэн чинь манаа ингээл бас нэг айгу хөөрхөн тэнд ингээл орон дээр ингээд тэрүүхэн тэнд ингээл онц чи заа заа найзхныгаа сэргээд яхуу махуу гал хамаг ууттай юм уу ма тавьчаад замар ч гэсэн нөгөө нэг амар халуун уруу уутраас амар хөлөрдөг. Тэгээд замар ч гэсэн гой усан дорын морь гэл амар усан дараалаа хаста гой энэ мараанста тэгэндэ ингэндэ мэнгэндэ гэл амар юм боцсон усан дорчсэн чинь яг ардуур нөгөө нэг хүний бие нойтон байхдаа илүүх салхиг мэдэрдэг шүү дээ. Тэнгүү яг нэг ардуур нэг юм салхилал өнгөрсөн. Тэгээд би тухайн үед нэг ч юм бодохгүй тий. Аа за за энэгээр нэг манаа ус ирсэн байна. Тэгэл хэрэгэн тойрноо нэг ингэж мингэж нэг харчаал нөгөө за баг 0 арчил гараавсан. Би усны чимээ сонсохгүй юм байна гэж бодоод нөгөө нэг амарлаг том алчраар нүс мүсээ кинон дээр гардаг шиг боочаал амарлаг дан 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 даа гэхэл хальт нэг төрсэйг хөглчаал гэхгүй. Гарч ирээд харсч манаа яг унтчихэ тий. Би тэгээд аа за за 0 арчил тэгээ босоод ирсэн тий босч ирчээ зүгээр унтаад өгс юм байна гэж бодоод аа нэг хажуудных нь орон дээр нэг ингээл хальт сэтгүүл мэт төрөл дис бол идчих мэдчихэр юм юу байна муу байна гэж нэг нагац мгац хаагаад ингээй явж исэн. Тэгсэн чинь хинт нэг амар эвгүй нөгөө нэг салхич нь яг ингээл өсний урд ингээл хажуугаар дахиад ингээл өнгөсөн. Би бүр ёо ямар эвгүй юм бэ гэж нөгөө хажуудхан дөрөв харж байгаа. Тэгсэн чинь мануу унтаал яана. Тэгээ би чинь заа гэж нэг ихний нэг чихүүцсэн хөргөм нэг майцыг яг тэр үед мэдэрч эхэлж байгаа байхгүй. Ямар амар юм гэлсэн чинь нөгөөхнийхөө хүнжилт нь ингээл нойтон тэр чинь эйр кондишнтэй амар даарсан. Хүүтэн би хажуугаар нараас сэрэрээ миний найз гэж айгүй хөрх хүнжилт татар нараад. За босоороо масаараа гэлсэн чинь яасан бай маасан бай гэлтгсэн чинь тэр нөгөө нэг буудлуудын хөшөөнүүд нь удирдлагаар нөгөө нэг нэгдэж хаагддаг шүү дээ. Тэр нь
удирдлагаар биш яг нөгөө нэг юм хүм дарж яхад гараараа ингээ хүчтэй ингээ нэхэр нэг юм ганц хоёр юм ингээ так такгаал дааш ундна шүү дээ нөгөө төгжинүүд нь яг тэгэл унсан гэ боддоо бүрээ бүтнээрээ биш ч гэсэн дээ тэгэл бид хоёр чинь нөгөө манаа хүн чинь дөнгөж нойрноосоо сэрэл яасан бай маасан бай гэжсэн хүн чинь бүр зүгээр шууд амар бие нэр гоо эхлээд хүн чинь шууд аим шиг юм хараад ч юм уу мэдрээд орилдгүй юм байна кино минь ондор гардаг шиг зүгээр шууд нөгөө нэг юм юу болоод байгаагаа эхлээд хүн чинь паник гэдэг юмд ороод анализ зэрэг тэрнээсээ дараа нь орилох юм уу гүүх юм уу яах юм тухаалах юм уу тэр үйлс нь гардаг тэгээд бид хоёр чинь би өөдөөдөөс ингээ хараад ингээ хөшсөн бүр яахаа мэдэхгүй бүр яг ингээ тэгсэн чинь тэр нөгөө нэг бид хоёрын оо хоёр орны голдон юм ганцхан нөгөө библ хийсэн нэг юм шүүгээ байсан байхгүй одоо нөгөө төвбүшг гэж ярьдаг лөө те тэр төвбүшг дотор нь библ хийсэн тэгсэн чинь тэрнийхэн ганцхан тэр нэг ширээний гэрэл нь үлдэл бусад бүлүүд нь бүгд анивчиж унтраал тэгээ зүгээр ч анивчиж унтрахгүй заа ингээл нэг юм нэг хасаад нэг ингээл цахилгаан маслаад байгаа гэдэг нь цахилгаан маслахаар чинь зүгээр нэг юм цахилгаан шиг нөгөө үйлзэлтэй унтарч хасан ш тэгхгүй зүгээр хүн унтраач хасаад ингээл тоглоод байгаа юм шиг баг юу болоод байгааг ингээл хараад байгаа юм шиг тэнгүүд бид хоёр чи яг нөгөө паникнаас гараад ориол би чи нөгөө нэг бандажтай юутай байсан үс толгоныг хальж байж манай чи орон дотор унтчихсэн чи баг нөгөө тодуурууцгаа тэр чигээр тэр чигээрээ тэр 10 хэдэн давхраас чин доошо левтэн цугаал тэгхээ зүгээр үнэхээр юу ч санахгүй байна Үнэхээр бүр яг шокнд ороолаа маа гэж ордод би биний гад тэмрээд манай үлжээч чад айгуу том юм бэ гэхгүй. Тэр мөөмөн засраа намайг ингээд нүрийн мал ийцсэн. Тэгээд би ч нөгөө хоёр мөөмөн дотор нь ориололоо. Гэнэ ч тийм үнэн гоё. Дараа нь бодгоор амар гоё юм шиг мэтлээ. Тухайн үед үнэхээр амар байсан. Амар байсан. Тэгээд нэг давхарлаа мөөмтөж үжигч юм байсан. Тэгээд нэг давхарлуу доошо нөгөө лобби руугаа буугаад ресепшн дээр очиод нөгөө бид нар чи айцсан тийм үү англи манглаар ярьчихдаггүй ш. Гөөс мөөс надад юу Тэгээ амар амар шинэ тийм мэдээд үү апстер мапстер гэж мэд жан зүрийн англи та хаваа ирээ. Үгүй сүнсэн. Лавш юм аа. Сүнс гэж ойрлцсан. Нөгөө хэд чинь бүр гайх цаа одоо тийм сүнс мүс гэдэг юм итгэж юм уу? Итгэж харжсэн ч тавхай байсан ч юм уу? Бид хоёр л нэг буутаа буутаа өөх орж ирээд халдгад өрцөн гэж бодсон юм шиг аа. Хоёр нөө хамгаалагч нь гарч ирээд яасан юм эс ингээл. Тэгэл бид хоёр нэг тиймэрхүү юм болоод бид хоёрт нэг халаад маллаад авчирч өгөөл. Дэш өрөөл оруулсан. Тэгээ бид хоёр дахиж нөрөөндөө орохгүй морхгүй байли юм байли гэж. Өөр өрөөнд орчод амар тавьшраад яг тагтан дээр нь нөө ямар амар юм бэ? Бурхан мөн хурдхан шиг бутн нутаг бацсан юм аа. Юу дэлгүүр хийсэн мэсэг байли юм байли гэж те. Ажилт өрөл мөрлөө нэ. Сургуул сайл байли юм байли гэж. Тэгээ яриа өгсөн чинь гинт нэг юм так гэл нэг юм дуурсан те. Хаалгын цаанаас гар. Нэг юм так гэл нэг юм дуурсан. Тэг би нөгөө нэг амар айдын болохоор ингээл яг ингээл үүдрүү ихлэх юм чинь зүн сонгоор харж байгаагүйсэн чинь хаалган цаас нэг ийм урт гар хавхаар ингээд байв яах вэ би ч юм аа гэж ориолоо тэгээд дахиад нөгөө мөмөн засраа нөгөө ингээд орж байгаа манай хүн ч юу тавтай наваг ингээл тэмрээд авчихлаа гэдэг юм тэгээд орж байхад бол цөөрөө цай өстэй өөр амар цөөрөө тэгээд мөмөн дотор тэгсэн чинь Тэгээ Монгол хүн чинь байхгүй бид. Тийм, Монгол хүн чинь нөгөө нэг ингэдэж штэ, нөгөө муу юм харахаар одоо нөгөө шээсэрээ, шүлсэрээ муу юм хаалт болдог төтөтүүгээл гэдэг. Бид зөв 30 зүггөө баг төтөтүүгээл нөлөөлсөн. Тэгсэн чинь нэг инэтхэг нөгөө нэг ачаад яаж хөргөж өгдөг нэгсэн. Сервисээ залуу хөрөх юм би төлгөөрэр цаа нүрээ ингэж харцснаа. Excuse me гэж өгөөр яа. Нөлмөд бороо оруулаа. Тэгээ би гар марчсан тэгээ тэр хүн юм уу? Тийм. Араас нөгөө сервис нь ороод ирсэн төлгөөрөө аваарай. Өөрөө Би тэр нэг амар айцсан өнөрсөн. Хүүгээр шууд нөгөө нэг амар сүнс гэж Яа, тэрс амарс. Энэхтэй үнэхээр үнө яг тэр биний ардуурмаар дуур тэр салхи мөлх явсан тэр гэрэл унтарч асарч масардаг. Би тэгтээ амар фанд ярьчлаа. Юу аимшиг л үү? Хөх мөх байгаад байсан. Яг бодготод байна. Тэр амьдтай ингэдэг юм шиг аа. Ер нь нэг жоохон мэдрэг а нэг л тэр өөрөө ядарсан ингээд туйлдсан тийм өөр юм гисэн чадлаггүй болцсон энэ юмнуудаар их оролддсон юм шиг байна. Тэгээд тэр нь оролдоод оролдоод байх тусам ингээд айхаар тэр айцсаас нь гол утсан хэшин ингээд бүр даварч дэвэрдэгэл юм шиг байгаа юм. Тийм тэгээд ганцхан одоо архиар архинт дуртайч биш одоо бүр хийшүү хирус юу гэдэг тийм юм юмнуудаар айцмал юм байгаа шүү дээ. Тэр чинь тэгэл нөгөө нэг дотроо өөр өөрсдийн гэсэн үнэлттэй өөр өөрсдийн танаа нэвтрүүлэг яг үнэхээр ингээд одоо энэ талаар ингээд дагнах гээд байна шүү дээ. Тэгээд заавал одоо ингэж яхас тэр бодтой тэм одоо орчинд нь очиж хийгүүл яг. Бид нар ерөнхийдөө урд урдын дугааруудыг хэрвээ ингээд шүүгээд үзэх юм бол манай үзэгч мэдчихэж байгаа л да. Яг тийм орчинд очдог шүү дээ.
Тэгээд зарим үед болохоор үзэгчд итгэдэггүй байхгүй юу? Камер дээр нэг ингэдэг нэг хинч байх. Одоо тийм та нар ингэ харж штэ манай багийнхан дандаа тэнд оварч дээ. Тэгэхэд энд зүгээр нэг гутал гарцсан. Тэгэхэд ийшээ ингэдэг айгүй олон план тавьсан байх штэ. Тэгэхэд ганцхан оф шидер харагддаг ч юм уу. Тэснээр нөгөө групп нэг дээр яг энэ байхгүй байх жишээ нэ. Иймэрхүү юмнууд ордог. Тэгээл ингэ гэрэл асч унтрах, микэн дээр шоу мод. Тэгэхдээ өөрөө энэ нэвтрүүлэг хийдэг юм чинь ер нь манай одоо шоу найруулагч гэсэн тэр ер нь энэ одоо хөтлөгчөө бас одоо хамгаалах мамгаалах юм уу сайн яаж болохгүй. Яг энэ чинь яг нэг ёсондоо болохоор бас тоглоом биш байхгүй. Нэг ёсондоо тоглоом биш. Энэ чинь яг бид нар нөгөө ертөнцийг дуудаад байна шүү дээ. Даллаад байна гэсэн үг. Тэгээ ер нь угаасаа бидний энэ тааж мэдчихгүй янз янзын сонь тохиолдлоо зөндөл байгаа л да. Тэгэд Аамагийн хувьд болохоор таны хувьд хамгийн аимшигтай. Наача одоо ч хараас үзэж байна. Тэгээд жоохон дооч байж болно. Арина. Бөө юм уу? Наача одоо ч хараас үзэж. Бөө юм уу? Нэр юм уу? Нэр юм уу? Бөө юм уу? Нэр юм уу? Бөө биш наача 6 дахь өдөр хүн дэндүү. Аа нэр нэр юм уу? Нэр юм уу? Яг юу ард нэг цагаан юм байгаад байгаа өгч чижгүй. Өвдөг өрөхгүй. Тэ. Яг хоо. Тэгээ очлоо очлоо. Очлоо. Хой, энэ чи гой фан нь штэ. Тэ. Аль хас юм бэ? Яа, фан биш юм. Яа наа. Яг манай тэрс айдгүй. Манай жигүүр нэг оноо авлаа. За за. Тэр яг хоо хоёр эрэхтэн нэг хоёр талтан сайхан манай сууч юу. Айд сүүц байхгүй. Зүгээр харцааж ирэх юм байхгүй. Тэр яг хоо. Би болохоор ин энэ ч бас юу сандлаач. Чихгүй. Аа, за таяр. Тэг яг хоо. Чи зүгээр яг үнэн гэл хэлчих. Яг бидний хажууд байна уу? Гэхдээ ер нь үл юм шүү дээ. Одоо хүний бичлэгт ордог. Хүний зурган дээр гардаг, тэ? Аа. Яг ингээд зэрэгцээ хамт алхаж байгаа юм шиг. Ингээд нөгөө бидэрт ингээд иргэнэд ингээд мэдрэгддэг, тэ? Энэ мэдрэгж байгаа энэ мэдрэмжтэй хүн өөрөө айх айвал эн чин давардаг гэдэг зүйлээс бас их үүдэлтэй. Хүн айхаараа одоо хүнээс бас янз бүрийн юм ялгардаг л бохол та тий. Хүнэр танарч байд юм уу? Нэг юм сөрөг саарл гэрэлж байд юм. Дэрэг бас мэдхгүй байна. А тэгэхээр яг хуу энэ бүхнээс бас байдаг гэдэгт нь хүн өөрөө мэдчихвэл а зөв харьцаал явчих л хэвээр байхгүй тий. Сайн муу юм зөндөл юм байж байгаа юм чи. Тэгэхээр бас зарим хүмүүс нөгөө яаж харьцаа мэдхгүй бас айхлах л та. Тэгэхээр би бас яг нэг юм гаргалгаа хэлчих гээд байгаа байхгүй юу. Одоо чи бол би яг өмнө нь яг энэ нэвтрүүлгийн нэг дугаарыг бас үзчихсэн байхгүй юу. Тэгээл ингээл аюу сонирхол айнага харах гээд аюу үзэж байгаа л тэгснэ сонсонгоот өөрийн мэдлэгөө нэг тийм сонин ингээд нэг юм айч хар ингээд нэг юм дотор ингээд сонин болоод байдаг шүү дээ жигэлдээ. Яг тэр шиг ингээл тэр чинь ядчаа шүн гарт хэлэхүү тэрийг сонсчоод тэгээл ингээл унтах гал хөвтөгтэй ингээл ёстой ингээл нэг гэрээрээ явж захтай ингээл ёстой амар юу бүр ингээл бүх юмнаас айгаалаагаад байгаа байхгүй юу. Тэгээд ингээд бусд үед айгаагүй үедээ бол би бүр ингээд тас харан хуудч хамаагүй те гэрээрээ ингээл яваал ингээл тэнгуут ингээд яг хүний нөгөө нэг тэр одоо яаж харцах чинь зүгээр л ингээд нөгөө өөр өөр хөө сэтгэлийг удирдаад те зүгээр л тайван байлгаал айхгүй те байхад л ерөөсөө ингээд тийм зориг өөрийгөө дотроос зоригжуулаад тийм байлгаад сурчих юм бол ерөөсөө юунаас яг шаардлагагүй болчих واخгүй чинь харин билег бол гой мог мундаг яг ийм л хэвчээ ер нь ингэж ярьдаг юм одоо ингээд та нарын зүудэнд орж байгаа зөв ингээд ямар нэгэн таньдаг хүн байвал ингээд хүн зүудэлж ийна гэсэн үг واخгүй Тэнгүүд ингээ огт танихгүй эмгтэй хүн арах юм бол тэр ингээ сүнс өдөг гэж байгаа. Oh my god. Ягаад заавал эмгтэй гэж? Үнэхээр яаж нэг хүн сүнстэй байшнт гарч шиг нэг ийм ухт өстэй хүн чинь ингээ л манай хаалгаар бүр заяа. Бүр ингээ кордом ордор ингээ мөлхөл орж ирэнгүүтлээ ингээ аа гэж өрлөл дайрчт юм билүү бүр. Тэгээд үзлэл үзтэл ингээ ингээ цаа гэрээсээ гаргаа шигдээд ч юм ингээ. Тэр нөгөө нэг би тэгээд айгүй зөрөгтэй. Тэг ямар нэгэн байдлаар ингээ амар амар олон төрлийн сонь сонь юмнууд цай хүн тохиолдно хүн болгон тохиолддог тий. Тэнгүүд яг л нөгөө үг хэн зааж өгсөн ингээ Тарник би ингээд уншаад ингээд дайлтдаг хөхгүй яг. Би яг боддог хөхгүй хэрвээ ингээд миний хүүхдэр ямар нэгэн чөтгөр юм ямар нэгэн сүйсэндээ хурж ирээд ингээд айлгсан байх юм бол би чамаа гэстаа нэрэ. Хэвээ бодич хөтлөж өгнө шүү гэл ингээд тийм айгуу тийм цаанаас юм гал асан юм зөвхөн байдаг ер нь юм болгоо. Яг түр аяны хэлсэн шүү дээ. Би аалзнаас айдаг гэж. Аалз чинь өчүүхэн жоохоо юм тий. Тэгэхээр яг нэг нэг хүн өөрөө яг нэг сэтгцтэй холбоотой байгаа хөхгүй. Шууд хүн өөрөө сэтгцээр хүлээд авч хүлээгээд авчиж байгаа зүйл энэ хөхгүй. А ийм жоох аалзч одоо тэр маш том одоо үлгэрийн гэж яривал одоо тэр том том мангас одоо дээр үйн дээр тэр яг хүн зүгээр шууд тэр сэтгхүүгээр хүлээж авч яах гэдэг чинь тэр болчих жоо. Тийм шүү дээ. Угаасаа одоо чийлэл янз бүрийн сэтгцэн одоо өвчнүүд байгаа шүү дээ. Яг тэрнтэй адилхан байхгүй юу? Ер нь бол чийлэл өвлөгч гэсэн бас яг ялгаагүй шүү дээ. Чийлэл би ч гэсэн яг тийм нэг сэтгцэн өвчтэй. Бүр яалтч гоо ингэдэг нөгөө айгүй нийттэй заяа ингэдэг
олон нөх харч чаддгүй. Одоо нөгөө Facebook дээр явдчихдээ нэг олон олон нөх харч чаддгүй ингээ бүр тэнгуут ингээ нэг юм айлж байгаа мөр зүүр жам уурж яаж байгаа мэдгэдэхгүй бүр нэг юм амар юу мэдрэмж төрдөг байхгүй юу. Тэгээд дээрэс нь одоо нөгөө аалаа сайдаг гэдэг шиг зүгээр л ингээ нэг юм шавьчнаас харахаар ингээ айдаг чинь шижиг хүрдэг. Тэр чинь бас л бодлын айдас байхгүй юу те. Ингээ ямар нэг үсгүй нэг тийм шавьчнад бүр амар дургу. Батга яа. Үстэй бүх амтнд амар хайртай зү юм зөөлхөө. Батга. Тэгээ ягаад гэвэл амар мохоо шижиг ингээ шахаад байдаг үстэй. А батга уу? Чичин кайф. Тэр батга хатгийч. Батга хатгийч зөндөө хагалж явлаа. Тий ажил дээр. Үсгэр аягууд давуу санагдаад. Тий үгүй байм үсгэр санаг Facebook-ийн тийм бүрдлгүүд яваад байгаа. Бүр гарч байгаа. Тэгээ жоохон шахаад цус. Тэгэхээр нөгөө яг сэтгцийн өвчин гэдэг ярьхаар нөгөө бас нөгөө цус харч чаддгүй хүмүүс гэж бас байдаг шээ. Цусаа хараад ухаан алдаа унцдаг юм уу те. Тэгээ нэг юм юм байгаа. Ер нь бас одоо нэг нь зэрснийх бас нэг жоохон мэдээлэгч те. Нөхөр нөгөө нэг альдан тэрэн гэдэг чинь нөгөө педи гэдэг нь шүү дээ. Ингээд одоо ингээд хүн зурцлаа шүү дээ. Нэг одоо би султай хүний бидэд бишээ чам бишээ. Нэг юм харан дагаж авч байгаа даа. Зурчвал тэрийг тижээгээд ахлаар нөгөө нөхөр чинь биерүүн гэж авирдаг. Одоо ингээд ташаанаас зуугдж ирсэн бол сүулт нь танаар сайн ажиул ба шүү дээ. Мөрөн дээр нь гараас. Мөрөн дээр нь гараас. Та нар сайн харвал зарим хүмүүс ингээ бүгдгэр явдаг. Маш ивгүй яваад гаргацаар байгаад амьдралч дээр асахгүй ингээл байгаа байлч дээр гэрэлж байхгүй. Тэдэр бол яг үндсэндээ яг тэр нөгөө нэг нөхдүүдэд нь бүр доромжлоод бүр сурцсан бэрүүн хэд чөлөөтэй орж гардаг болсон. Нүдэнд нь харагддаг болсон. Тэрэндээгээ эвлэрсэн. Тэр нь одоо бидний яриад байгаа төрүүний яриад байгаа нөгөө зүуд даруулаад байна гэдэг чинь утгаар нь үздцээ. Өмнөх дугаарыг нь биш байдаг яриадсан юм биш үү? Тэгээд зүүн сүүл нүдэнд нь харагддаг болсон. Энд чинь ингээд яг дээр нь баглаад авчдаг. Тэгээч тэгж агаад хамгийн сүүлд сүнсийг аваад явчдаг гэж байна тий. Гэхдээ ер нь тэгэл үхэл. Тий үхэл واخгүй тий. Тэгээд тэр хүн чинь өөрөө тэр юмдаа дарлуулаад тэр юмөө мэдрээд хараад одоо бүр барихын бариад хундах тулахаа хүртэл хэмжээнд очичлаа шүү дээ. Тэгэхээр яг хөө тэр хүн чинь мэдээж өөрөө нөгөө сэтгэлээр он сэтгэлээр унахаар бие дагаад өвдөн дээ. Ер нь бол тэгэл нэг маш олон хэлбэрт орж иж л. Тий наа чи яг би шууд зовлон үтж ийн гэсэн. Бодит амьдралуу бодоо шууд буулгаж ярил л та. Надад тохиолдоогүй. А гэхдээ манай хамаатны их ч тохиолдсон байгаа байхгүй юу? Тэнгүүт ингээд яг ингээд одоо чи хэлвэл нялх хүүхдүүд ч юм уу жоох хүүхдүүд яг ингээд нэг хэсэг хар юмнаас айж мэдэг үе байдаг шүү дээ тий. Яг тэр шиг ингээд би бас уншиж л байсан. Тэр юм ингээд одоо яг нөгөө нэг тижээгдээд хүч аваад гэдэг шиг тий. Тэгсэн чи ингээд нөгөө манай ээжийн их чинь охинтойгоо ингээд явдсан чи тэр охин нь болохоор одоо нэг 4-5 настай л байсан баг. Тэг ингээд явж ирсэнээ бүр ингээд хар юм хараад найгаад ингээд бити маяглаад чи гэхэл нөгөө тийм тэтгдэггүй охиноо загинчаал тоохчгүй. Тэгээ яваад гисэн чинь гинт нэг өдөр үгүй ээж энэ хин миний араас зуураад чи энийг тавиулаад өгөлтөө гэдээ үйлсэн гэсэн хүрхэн амтаа. Бүр тэгэл үгүй гинт ингээд ягаал тэгэл ч лам хар дээр очивол тэгсэн тэгээд ингээд бөөн засалмас хийлэгчээ. Тэгсэн чи үнэхээр юм даагч гэсэн байх мэн гэд. Тэгэхээр бүр яг бодит амьдрал дээр тэгжсэн байгаа байхгүй юу? Өнөөдөр сайн ингээд сансан чи одоо миний төрсэн ах штэ. Бас нэг тийм хар юм хардаг болсон. Тэгээ айгуу сайн аа яг ингээд тэр лам дээр ингээд ясан чи нэг юм одоо юу ус мусан дотор ингээл те харуу бүрхийг үеэр ингээд нэг юм сонин үйл юу зан үйл хийлгээд байсан байхгүй юу? Тэгэхэд тэгснээ ингээд дүрс мус харагддаг ч гэлөө тэгснээ юм яг ингээд нөгөө одоо ахыг ганцаар ингийн нэг одоо 5 минут л үлдээч гэдэл бүрсэн бүр ингээд хамаг хар хүлсэн цутгаал ингээд үйлцсэн байдаг. Тэсн чи нэг удаа би бүр яг тэрийг олж харсан бүр санджийн. Одоо яг ингээд хаалгын нон өрөөнийх нь талангуул ахаа хоолын дээр ингээд хаасан чи гинт ингээд яс чи ингээд нэг юм орныг нь хажууд сая бүр ингээд нэг том биер ингээд хоёлоо өвдөглөө суутсан заяа ингээд өөдөөс нь хараад ингээд яг ингээд хараад байдаг гэсэн ингээд. Тэгээд ингээд ийм чихмэгтэй тэгснээр яг одоо том нь болохоор ингээд газраас нь ийм ихгүй заяа. Тэгээд жижиг нь болохоор шар өнгөтэй, том нь хар. Жижиг нь шар өнгөтэй юм жижиг юм. Тэгээд ингээд өөдөөс нь ингээд хараад ингээд. Тэгээд бөөн застмас л хийгээ. Тэгээд яг одоо тэр нөгөө гүйдэл мүүдэл амилдаг яг тэр цаг чинь яг 7:30-аас хэдийн цагийн нэг цаг нь өнөөдөр гацсаар байна шүү дээ манай. Тэгээд яг тэр цагаар чи ингээд янз бүрийн юм хийгээд. Тэгээд нэг зүгээр болж ирсэн юм байна. Тэр ламч бай юу ч бай тэр шашиндаа ч юундаа ч ер нь яг 3 цаг 17 минутанд яг энэ дэлхийн хамгийн муу гүйдэл гүйж идэг. Хитгэн секунд юуны
зуур гэх юм уу хэдхэн хормын дотор. Гэтэл тэр үеүүд төр дандаа хар тардаг тийм даруулж маруулаад. Нэр яаж юм. Өөрөөр хэлбэл та нар одоо хэрвээ та нар хар даруулаа яг ингэ даруулж явах процесс та одоо сандаа бүгд яг дэш харц унтчихдаг үстэй. Тийм. Үгүй. Би дандаа доош харц. Доош ч юм уу тийш би яг хажууд ч харц унтах хэрэгтэй даруулчих юм бол. Чүү хамаг бие чангал босч ирэл тэгээд ингээд бүр гээ тэр үеэр чи амар зовх ханалтан зоо бүр ид нойрон донд тэгээ ингээд нэг 10 минут орчим гээ өөригөө сэрээгээд ингээд байж байгаа хажууд чи харж унтахаар яадаг ч байхгүй бас урцсан хэрэг би бол өстөө 9 шиг дээр тэмцээсэн урцсан гэдэг тэгээд захиж хэлэхэд дараа яг сүнс мүс юм уу даруулсан юм боё шууд ариун бэлэг цэгком гээд ороод зөвлөгөө гавд та яа задлах уу яах вэ инстаграм инстаграм сексбай тийгээ тэгээд ариун бэлэг зөв яриад ингээд яс ингээ Яа юм дээр яс ивэ хааны юм юу Тэр хөх юу болсон гэдэг. Тэр нэр ингээс та яг ингээ яв хардыг юу? Өдрийн ажил ер нь юм байна уу? Одоо ингээ гоё дүрслээд харуулдаг ингээ ямар юм бэ? Яг юу юм штэ хүн ер нь өөрөө хүсээд хичээгээд болоод өөрийгөө чадаад те нөгөө хүн одоо тахныхаа нөгөө талыг хөгжүүлж чадвал одоо энэ ариун бэлэгцэн дүр ярьлаа штэ би бас өвгөөс их юм сонссон гээл би ч гэсэн одоо хүүхд багч өвөө эмээгээс их л олон юм сонссон тэгэл бас тэр учир мэддэг хүмүүс ажууд байхаар чинь алтны дэргэд гой шарлна гэдэгтэй адилхан. Хүн ер нь өөрөө өөртөө л маш сайн тэмцэх ёстой. Хүн өөрөө өөрийгөө л ялах ёстой. Хүн өөрийгөө ялцсан хүнд ямар ч хүчин зүйл хүрж ирээд өмнө сөхрөл ундаг. Ягаад тэгэхээр бид нар өөрсдөө бие махбодтой хүчрэхэг. Бие махбодгүй юм дарлуулаад сэтгэл санаа сэтгцэнд ороод тэ тэр хувилбарт ороод тэр орон зайд нь орно гэдэг хүний өөрийн өөрөө өөртөө эзэн биш хүнд тийм их юм тохиолдтой. Ер нь арчааг үл гэсэн. Тэ өөртөө эзэн болсон хүн гэрэл мэрэл бүх юм алдчих ин. Өөртөө эзэн болсон хүн лам харгуй гэж гүүгээд ах хэрэггүй. Тэр Иесус яг байна. Тэр юм уу гэдэг хэрэггүй. Тэ хүн өөрөө өөрөө л эзэнт хэрэгтэй. Өөрөө өөртөө эзэн болох л хэрэгтэй. Яг гоё ингэ тайлбарлагддаг л шүү. Хүн ерөөсөө эцсийн эцэд өөрөө л. Тэгэл олон дайсантай гэж өөрийгөө хүн бодвол олон дайсантай л болно. Олон хүн намайг хараадаг, өрөөдөг гэж бодвол тэр хараал өрөөлн тэр хүн дээр өөртөө нь хүрээл ирдэг. Тэгэхээр хүн өөрөө өөртөө л явж явж эзэн байх л ёстой. Тийм шүү дээ. Би бас ингэж бодож байгаа юм. Яг гэдгээ мэдсэн бол тийшээгээ л дайрах хэрэгтэй. Ариун бэлэг иллээ шүү дээ. Би сүнстэй шууд задалцсан гэдэг чинь энэ хүн болж байгаа байхгүй юу? Тэр тултчих шүү дээ. Яг л тэр энэ хүн өөрөө тэр асар их хайр хүн хүч өгж байгаа байхгүй юу? Сүгий болохоор нөлөмж ин. Сүгий бол бүр Ариун бол зүгээр эргэж ий. Сүгий засгаар оо. Тэгэхээр ч одоо энэ гурав бол бас өөр өгсдөг мэдэрсэн л юм. Марта бол тэгтээ бүр гадаадаар маргалцсан гэж. Боолгоцсон. Excuse me гэдэг. Биш. Эцэг гадаад хамаагүй юм билэ. Хэл яг тэр монголоор ойлгуулж өгч байгаа байхгүй. Хамгийн осолтой тэр юм билэ. Тэ за тэдрэгч нэг байсгаад явах яах тий. Юу мара вака ха түрүүн хэлсэн яг үнэн бахгүй одоо чи хэлэл ингээд амьд байгаа бидний дагуу тал гэдтэй би яг нөгөө миний зориг одоо юу ч бас ингэж би дотор боддог бахгүй а тэгвэл яа тэд нар адилхан ингээд амьд байж аа л үхэл ингээд муу юм болоод ингээд муу юм муу хүн байгаал тий одоо чи хэлэл тэр ингээд үхэхэд ийм сүнс тийрэн болцсон юм бол надад ч гэсэн адилхан сүнс байгаа ш тэгвэл би дотор А тэгтээ би та нараас илүү давуу би бүр амьд штт тийм биз дээ. Тэгэхээр ямар ч үсэн би та нараас илүү л ах хэвээр гэд. Ер нь бол тэгж өөрөө аягүй зоригжуулдаг. Тэгээд эцээ эцэг тэгэл ерөнхийдөө ноён нуруу одоо бид нар ирчүүд тийм үү. Ирчүүд ер нь яаж явах бол тэр айлг гэр ноён нуруу бүгд л хараа штт. Та уухай болцсон биз дээ. Үгүй одоо юм балаарад гар. Юу яа гэж яах вэ? Би яг бүр сүнснээс өөрөм рүү яваад. Наад бүр залуугах юм яриад. Сүнснээс өөрөм рүү яваалаа. Хамгийн гол найл гэрийн ноён нуруу гэдэг чинь энэ бүгдийг хамгаалж авдаг. Тэгэхээр ер нөхөр хүчтэй байна гэвэл тэр одоо орох өргөө гэр маань тэр гээж маш сайн. Тэр зарим айлд ингээл сүнс байна гэдэг юм уу хүүхдүүдний хараад гэрийнх нь хараад идэж штэ нэг тийм юм байдаг. Тэгэхээр чин тэр нөхрийн сүр сүлд муу байна л гэсэн үг. Тийм штэ арх уугаал гаднаас нөгөө див дагуулж орж ирээд байгаа байхгүй юу. Одоо зүгээр муухайгаар л ярихад тэгэл одоо гормон бузар тийм үү тэгэл архны див тэгэл ингээл ахтааж үтээ бол өгч. Яруу хар мянган бид нар муу юм ингээд дагж байгаа ш. Тэдрийг харин сэтэл төрөө амаа хэллээ штэ. Зүгээр өхөн бид нар амьд байна. Бид нар чадалтай. Тэр үрэл ерөөсөө хүчрэх л байж ич тэр гой юмчил түгэн л да. Тий, тэгээ одоо бидний хувьд болохоор бас нөгөө
одоо ингээд тодорхой хэмжээгээр ингээд олон танил хүмүүс биш тий. Тэгээд олон танил хүмүүс чинь ингээд сошиал дээр одоо чинь айгүй олон ингээд одоо юм л олон ингээд комментар одоо тий. Дараа гэдэг нь хүний хар муу хил ам цаан хил ам гэлгч нөөл юм хүрдэж тий. Тэгвэл ингээд зүгээр одоо юу гэх нэг юм одоо буддаа дээр үед ингээд ингэжсэн гисэн. Нэг хүн ингээд буддааг ингээд ялхчихсэн чи хөө юм уу тэнэг мангараа чиний сайн юу юу ээ димэд ингээд пах юм ярилсан гинэ. Тэгдэгж байгаа юм уу тоохчгүй яваад гүцэн гэж байгаа. Тэгдэгж байгаа юм уу ингээд гайхаад очиод хөө би чамайг тэнэг мангараа гэд өчнөө ингээд дуудаадах чи яа дүүш дурхваа ингээд гэсэн чи а хэрвээ чи надад те ингээд зориулаад цэцэг худалдаж аваа заяа. Тэрийгэ маа гэд өнгөт би тэр цэцгийг авахгүй бол тэр цэцэг хинд үлдэх үү гэд асууж байгаа байхгүй юу. Яг тэрдээ адилхан те ингээл дэрэсөө тэр өвгнүүдийн тоохгүй байснараа өөрөө одоо аура юу гэдэг тэр юм өөрөөс нь дотроосоо ингээд одоо хүчтэй тий болж ин гэсэн үг байхгүй юу тий тэгэхээр ерөнхийдөө үзэгчд маань одоо дүүнер маач гэсэн одоо энэ талын сэдвүүд хүмүүс маш дуртай байдаг өөр энэ үргэлж юм уу ингэж нэг кайфта би бас нэг кино театрт ажиллаж ирсэн дээр үйдэлтэй маш их тэдний хүүхдүүдийн хамгийн гол нь үзэх сэдв одоо залуучуудын үздэг сонирхол нь юу вэ? Аимшиг кино. Аимшиг кинод маш их эрэлттэй байдаг. Тэгээд юу гэж хэлэх гэдэг нь энэ бол мөнхийн сэдв. Тэгэхээр эцсийн эцэст манай үзэгчд энийг өөртөө байдаг нь гэдэг нь ойлгомжтой хэдүүлэх хүчтэй байя л гэж бодож байгаа. За баярлалаа би. Тэгээд ерөнхийдөө өнөөдрийн манд дугаар одоо ингэ хэсгээд өндөрлөгдөж байна. Тэгээ үзэгчт маань гэсэндээ өнөөдрийн дугаар айгүй өгөөштэй болсон байхаа гэж бодож байна. Хүн өөрөө ерөнхийдөө таны тарих өөрөө амар агуу зүйл гэдэг юм аа өнөөдрийн маань цаачууд хэлж өгсөн байхаа. Тэгэд өнөөдөр өндөрлөхөөс өмнө уран бүтээлийн яриа л өнөх хальт ормоор санагдлаа л да. Сүүлийн үе ийм гоё ингээд хүмүүс ирсэн байна те. Сүүлийн үеийн уран бүтээл. За ингээд уушгүй. Тэгээд манай хамтлагийн 30 жилийн ой болж байна. Бид нар бас зүгээр суусангүй энэ хугацаанд бас хоёр цомог, хоёр одоо пенси хэлгэлээ. Тэгээд одоо эцсийнхэн одоо арт өмнөдөө бас юу хийдэг, юу чаддаг гэдэг бас үзүүлэх тун утгагүй ойртож байна. Onend of production-тай өнөөдөр эцсийн байдлаар хамгийн сүүлийн гэрээ контрактаа байгууллаа. Мөн одоо ингээд бид нар хамтардаг одоо манай найз Эрхэт Монгол одоо ингээд маш олон байгууллага компаниуд бид нартай хамтарч байгаа. Тэгээд та бүхэндээ бас одоо утгагүй бидний шинэ шинэ уран бүтээлүүд маань цэнхэр дэлгэцээр тэгээ сошиалд бүгдээр тавигдана. Тэгээд та бүхэн бас бидний хэн байсныг дахиж нэг иргэн санаараа гэдэг бас хүсэж байна. За ингээд гэрэл маань унтраад хэллээ. Ээж За сүг ойлоо бүжиглээ. Тэгээ сурмаг бас нэг кино нэгж байгаа гэж нэзэн сонссон л доо. Тэгээ кино надаа. Уулын намар гэдэг нэртэй кино маань 6 сарын 10-нд нээлттэй хийдэг. Нээлттэй хийсэн өмнө хамаагүй ярих хэр. Одоо сурчлагынуд нэгж байгаа. Сурчлагынуд нь явж эхлэх байгаа. Тийм болохоор ярина. 6 сарын 10-аа ингээд байгаа байхгүй. Тийм. Тэгвэл удахгүй шинэ киногаар оролцох юм байна тийм үү? Очиж үзнэ. Баярлалаа. 10 бэлэг маань сүүлийн үед юу гэж байна? За, би сүүлийн үед одоо уран бүтээл хийм. Би сүүлийн үед юу хийж байгаа? Одоо амьд цэцгийг мөнхчүүлээд. Тэгээд ингээд өгшгүй одоо мөнх одоо тийм амьд хിവэрээ баг 3-5 жил ингээд амьд үзэсгэлэнтэй байлгах тэг тийм одоо гой гой цэцгнүүд хийж байгаа. Тэгээд амар гой гой тийм олон төрлийн юм загварууд одоо гаргасан одоо тийм ингээд одоо хүнд ингээд нэг би ингээд дандаа яагаад хэрэг санааг олсон бэ гэхэлэр ингээд амар ингээд том юм ингээд сэтгэн баглаа маглаа ингээд амьд санаахад нэх гоёч гэсэндээ ингээд хитхэн хоногийн дараа өвчтдэг тэнгуут ингээд хитхэн хоногийн дараа өвөхгүй тэр чигээрээ те ингээд хитэн жилээр тэнд ингээд байгаад ялангуяа ингээд өгсөн хүний сэтгэлд хин ингээд харах болгондоо дурсаад ч юм уу те тийм гоё байгтай гэж одоо тэр санааг олсон байгаа. Тэгээд Бабл Флауэр Монголиа гэдэг одоо пейж байгаа. Тэндээс ингээд маш олон загваруудыг, олон төрлийн загваруудыг одоо харж болно. Одоо жишээлбэл тий. Тэгээд би ингээд одоо олон төрлийн загвартаа жишээлбэл ийм байна. Одоо ингээд Bluetooth speaker байгаа байхгүй юу? Залуучууд одоо ингээд speaker сонсох дуртай залуучууд тий. Тэнгүүт ингээд дотор нь ингээд хорхотод тэмчээн ингээд амьд цэцэг ингээд дотороо тэгсэн мөртлөө Bluetooth speaker. А эсвэл ингээд ширээний читэн тий. Тэнгүүт ундахтаа ингээд хажуудаа гоё асаачдаг ингээд харах болгондоо ингээд одоо хайртай залуугийнхаа өгсөн цэцгийг хараа тий. Тэнгүүт хажууд нь зүгээр ингээ баярласаар тавиад хуцаа сэмжилчдэг ч юм уу те ингээ олон төрлийн ингээ маш олон төрлийн хэрэглээний тийм загварууд байгаа. Тэгээд үзэгч та бүхэн ч гэсэн хэрэв сонирхч байвал Bubble Flower Mongolia page руу орж үзээрэй. Bubble Mongolia. Амагийн хувьд сүүлийн үед тэгэл одоо
30 жилийнхээ ойнд хоёр бол чинь зүтгээл те өөрийнхөө мэддэг чаддаг одоо юу гэдэг юм бэ? Айгу гоё таглал. Ер нь бол 3 хэсгээс бүрдсэн. Тэр тоглолтын тал малаар оо те. Оо зацдах байл гоо те. Тоглолтод бол яг нөгөө ээлж дараалал гэдэг шүү дээ. Ээлж те. Явцын яг хөндлөлтөө 30 жилийн байгаа маш нэгжгэр тэмдэглэн. Үзчихээ та бүхэн ч гэсэн хамтдаа тэр үед нь чимээ тавьж байгаа үрээдэр нь үздээ. Тимээ тийм 6 сарын өмнө урлаа өөх юм аа. 16 наа нууцлаа тавьсан. Урлаа өөх юм аа. Заавал бол тийм цантай байдаг шүү дээ. Яг нэмээд хэлэхэд одоо нөгөө жоохон хідүүлэгийнхэн яриа нөгөө юу болгоод тий. Тэгэд уг нь их хэл юм ярих байсан боловч бид нар бас нэг бас баримтласан бас байгаал да нөгөө юу юм уу тэр нэвтрүүлэгтнийх орж болохгүй. Аа тэгэд иймэрхүү юмуд байгаа. Тэгээ нөгөө таник бас урсан болохоор ч баярлаа. Тий. Яаж ч хүндлээд ирлээ гэсэн чи аим шиг юм даа таарчлаа. Дараад нь одоо тэгэд гуру бас бүсгүүгээ үзгэлэнтэй бүсгүүгээ хүндлээд манай тоглолтын цомог болон тоглолтынхоо урилгыг одоо гардуулж өгнө. Тэгээд дараад нь шиг одоо баярлаа. Таамал юм уу тагаа өгнө. Тий. Би боруу хөтлөө таамал юм. Амьд үхшгүй амьд юмтай хамт явуулнаа. Ямар гоё юм бэ. Баярлаа. Мөхчүүлсэн цэцэг. Тийм, мөхчүүлсэн цэцэгтэй аа. Ямар ч юм өндөрчөөд яриага үргэлжлүүлээ. За тийм. За ингээд өнөөдрийн манд дугаар энэ хүрээд өндөрлөө. Дараагийн дугаараараа дахиад өөр олон төрлийн сонин содон яриаг ярих болно. Ингээд дараагийн дугаар хүртэл баяр та үзэгчтэй. Баяр та. Баяр та.